Өдрийн мэнд, энэ хичээлээрээ угтвар үг, байрлал, чиглэлтэй холбоотой үгнүүдийг үзнэ. Prosím vás, kde je škola? За, сургууль хаана байдаг вэ? Хэлээд өгөөрэй. За, бүгдээрээ хэлэхдээ эхний ээлжинд зүг чиг ашиглая. Směr зүг чиг. Ориентац гэхээр чиглэл болж байна. Odkud асуух үг байна. Хаанаас? Odtud тэндээс. Odtamtud тэндээс. На запад баруун зүгт. На запад, на východ зүүн зүгт. На východ, на север хойд зүгт, на юг өмнө зүгт. Өмнөх хичээлүүд дээр үзчихсэн зүгүүдийг хэлж байна. На запад, на východ, на север, на юг. За, одоо чиглэлийг хэлнэ. Ровнее чигээрээ. Doprava баруун тийш, doleva зүүн тийш. Nahoru дээшээгээ, долу доошогоо. За, захните гэдэг нь эргээрэй гэсэн үг. Захните ровнее, захните doprava, захните doleva, захните nahoru. За, zpátky гэхээр буцаж ирэхийг хэлнэ. Zpátky, захните zpátky. Байрлал чиглэл хэлэхдээ угтвар үгийг ашиглаж болно. До, од гэсэн үгнүүд байна. До авахлаараа генитив авна. Араас нь до школы сургууль руугаа, до дому гэр лүүгээ. Од гэхээр тийм юмнаас, od школы, od доктора эмчээс. За, кам хаашаа гэсэн үг болж байна. Кам хаашаа. Doprava направо. Doprava направо баруун тийшээгээ, баруун тал руу. Doleva налево зүүн тийшээгээ, зүүн тал руу. Doprostřed гол руу, дунд тал руу, doprostřed. Dopředu, урагшаага, чигээр нь dopředu. Dozadu, арагш нь. За, зарим нэг богино хэлбэрийг үзье. Jinam өөр тийшээгээ, jinam, sem наашаага, sem, там тийшээгээ, там, nahoru дээшээгээ, nahoru, dolу доошоо, долу. Байрлал чиглэл дээр з угтвар авч байна. З аваад араас нь генитив авдаг. З супермаркету, з дому, з школи, з zahrady. Shora дээрээс, shora здола доороос, справа баруун талаас, злева зүүн талаас. З prostředka дундаас, з prostředka, zepředu урдаас, zepředu, zezadu ардаас, zezadu, odindu одинуд өөр талаас, з домова гэрээсээ, ze школы гэхээр сургуулиасаа. Локац байрлал заасан үгнүүдийг үзье. Навад концерт, на концерт, концертод. Над, под, пред, за, миси аваад аккузатив авдаг байх нь. Где хаана гэсэн асуултанд хариулагддаг үгнүүдийг үзье. Тады энд, там тэнд. Nahoře дээр, доле доор, доле, vpravo направо баруун талд нь, влево налево зүүн талд нь. Uprostřed гэхээр голд нь, дунд нь, uprostřed, vepředu урд талд нь, vzadu ард нь. Jinde өөр газарт. В аваад локац хэлдэг хэсэг байна. За, тэгэхээр ve школе гэхээр сургууль дээрээ, сургууль дотороо болчихно. На аваад бас локатив авдаг. Энэ дээр на концерте гэхээр концертон дээр болж. У аваад генитив авна. Тэгэхээр у школы сургуулийн дээр гэдэг. У доктора эмч дээр буюу эмчийн дээр гээд очно гэсэн.